За за бүгд нэрийг үйлцхэн тэгээд Little Company тоглох гэж байна. Тэгээд яагаад бүксэн өгөөд байгаа юм бэ? Холдооч. А за удаан дарсаа. Мө. За. Уфайрик ин кэпха. О хашис. Юу юм бэ? Нэг үс ганцар үлдсэн ш. Тэр худлаа л واخгүй да. Ингээ шиг унаад үхэхгүй өгш. Үхэн. Гэтэ цаашаа паркур дэж болно. Чи шатна гэж бодож байна уу? За ямар. Би ч та яаж паркурдах юм? Паркур. Аа. Эй. Уу я би го бүр үхчихэж байгаа юм уу? Хорэс бэжтэй. Тэл автаг тийшээ. Тийм бол. Лив өөрлий гэнэ. Магсад найз. Юм хайлт юм аа. Бич би нэг удаан дараад үдчихгүй гайс. Аа. Шашуй. Тэр хүмүүс та явь гэж ялцлаа. Явь. Үхсэн хүмүүс ингээд шипээ ихтгээд явуулах төлөө ингээд бүтэж болдог байхгүй юу? Тамир бүтэж байгаа шачлаа. Тэ би энэ энэ. Гүбисэй бицэй ингээд. Яг яадаг хүчтэйг нь ойлгоогүй шүү дээ. Аа, ямар цаваа юм. Гүрээр, гүрээр. Хүчээр ямар гоёлт шүү. Оо! Оо, пит. Яси. Аа, за шууд файрик систем. Гэмбл, гэмбл, гэмбл. Чи наашлаад штэ. Хөөй. Энэ над руу яваад байна. Хайраа. Аа, эс. Эс. Би хүрхэл юм бол энэ намайг алах уу? Аа. Оргил ягаад үхчихээ. Юу вэ? Фэлдчихсэн юм аа. Юу вэ? Гурал үхчихсэн юм уу? Аа, гурал үхчихсэн. А тэр намайг хараад ирсэн юм уу? Чамаг спикл ч дээ. Би тэрийг хаагаад тэтгэв шээ. Грейд эф гш. За, за найзуудаа шифтээрээс хамаг юм удаа алдаа шатсан шүү. Төрөлөө өсөрчихөө. Харин тэр том ингээд өсөрсөрсөр. Кагс юм да. Тэр хоёр гар нөгөө авч гээд хоёр гараараа яадаг юм. Йоо, юу? Хүй! Хүй! Дин тэнэгт чи боцох үү дээ хүүрч. Байн томш. Оо, тэнэгс дүүрэр. За, манай хүүхдээ зам хоёр. Wait for the ship. Ее ой. Я компанир руу яваад явдаггүй шүү дээ. Welcome to our disciplinary process. Компани менюсыг хийхгүй дээ. Идүүлдэг ээ. Энд тэгээ идүүлэх нь юм уу? You are fired. Чигрээ юм уу? Яга мангас тарахгүй. Яах вэ? Шиш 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 шиш. Ноор энэ чинь. Тэ яши. Тэ яши. Аа, нуураар дамж явсан шээ. Аа. Инээ боороо дамж явсан. Бирчээ, бирчээ, бирчээ. Иш яг юм байна. Хайрч дэмжгүй байна. Ураг хэрэгсэ, иш яг юм, иш юм. Наа, натруу чир иш юм. Тэг юм ирэх шүү. Йо, хорена, барадч, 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 барадч. Ой, ой. Хайцоор явчихсан биз. Яарэ яарэ. Эвдэ, эвдэ. Shut the fuck up. Яа! Гүрэ. Тэр хаалт битэн өгдөө. Яг ортой. Хамаа татаач.
чи юм тэник. Ёо. Ада тав гана хойлгий сонсож байгаа шүү дээ. Ухц юм уу? Тэр гадаа магаас ааштай. Чи тухай байгаа чи. Орц магаас байна. Яаж гардаг юм бэ? Яаж гардаг юм? Үстрэлтэй чи. Үгүй. Болохгүй байна. Оо, энийг аваарай. Оо. Үстрэлт явалтаа ингэ. Аа, болох юм. Бижи дахин нэг юм болчихсон юм. Нөө нэг радиашн юугаа хуяа. Юу болчих вэ? Чи үхээгүй наачаа чам хаяа явчихлаа. Үгүй үгүй үгүй. А мисэн гинэ. Чам хаяа явцгаа. За хамаагүй оройч болохгүй юм биш үү? Намайг алдаг мангас бурсаа юу вэ? Одоо 8 өглөө 8 болж байна. За. Ганаас юунд өгцсэн юм? Үгүй ээ. Нөө нэг махсуу тэр яадаг махс тэр хараагүй шүү дээ. Үгүй ээ урт шиг л юм байсан. Яа гэрэлтэй байдаг ш. Йоо. За гэс юм даа. Гэрэлтэй байна гэдэг чинь болохгүй даа. Надаа үд тавьчих тавьчих. 39 би дэше гарлаа. Энэ хааны цаан юм дураатай. 50 гинээ сайн энэ чинь. Өө энэ дэг байх надаа. Энэ хар их цаан дураатай шүү. Йой, юуе. Би зөв яг гэж бодсон. Дэлгэц сонир болж ирсэн юм. Сайн нэг аалч. Юу вэ? Хэвэр үхэ шат. Гүгэж! Энэ одон үгчээ, энэ яа үгчээ. Дугуй олчих юм бол, яваад их юм болов гэж болоод. Дугуй одон, дугуй одон явна гэж болоод. Мутар үүд тавьчих, мутар үүд тавьчих. $20,000. Доллараар хэмждэг болсон юм бараа. Ач угаасаа. Охор. Шиг. Ой, бро. Ашиг. Бэж үүч наач зүхтэн ноц зүхтэн хөстэй.
Дайлач. Ой. Ячо. Ой. Тэр хана. Ви тэрийг хайж наваач юу? Чи ячч. Ой. Гаса, гаса наач уртаас гарч байгаа. Бичлээ. Наач цогцсон аа. Тинт нэг юм байна надаа. Би чи. Аа нэг. Анаа чи мотор гэдэг. Эч чи наач цогтон гэсэн чи бол болоод хэцчих. Алдраанд. Йой. Нохор өгч юм. Үгүй энэ жинээ аваад арилах уу биш их. Жохон ухах уу? Жохон ухах нь ойл. Заарар. Хаш хойлоны 200 гээчд гарддаг уу? Одоо энэ тийш явж үзэх лээ. Айдас хахуу байна. Мухар байна уу? Үгүй а мохор юм уу? Мохор байна. Өө бэ чи мэнэ сай. Асаа гаргах юм чи юу штэ? Яа! Ой, бити хар гэж хандаа яасэ? Бит харахгүй хаар яа дэ? Яа. Уурлаад. Сайн бүр яар нийтээс. Бэтэд сайнний мангас эсрэг яах хэстэй байсан тэгээд. Йоо. Уутан. Харахаар уурлаад байсан биш. Харахаар яг гайгүй байгаа зүйл өгөхгүй. Чи наач сайн болохоор харсан чинь шууд дилс ногоорсноо. Йоо, хасах 60% гинэ гайс. Сүүлийн өдөр. Үш юу ч болчихж байгаа юм уу? Оо, чааса. Та өнгөрсөн. Одоо эс тэгээд хэмээн өгөх болохгүй шүү. Би гараад үлдчихье. Би гараад үлдчихье. За. Би буцаж ирэхгүй бол. За би за та хоёр яг 5 доллар. За 10 доллар аа. За. Жохон тоглох үед үлээ. Яг хайж явах гэж Я тэгж бодсон. Байлцаг. Сайн их чи нэрэн гэсэн fire exit байсан шүү guys. Оо энэ нэг юм байна. За. За нэг юм. Цуглуулч. Буцаа тавьчаа. Гүй гайгүй шүү дээ. Гүй хүндрээд шүү дээ. Түгэн тогоо. Мохор. Зогсож чи. Чи зураг. Йоо. Ёй. Эмто. Зүгтээ. Ёрэ. Үгс юм уу? Үгцэн, ганда үгцэн. Тэгээ. Би бүр critical injury авчлаа. Тэгээ яах вэ одоо? Наа чи алчлаа, алцсан биш. Хойл энийг яах вэ? Натгач хойл яачдахгүй. Юу ч юм да, өрөөдөр үү? Юу анда? Энийг зөгцэн яах вэ? Юу? Энийгээр яах вэ? Тэр ганагийн зогцыг авч явах юм шүү. Гүү. Энэ шавт. Авч явах болж байгаа юм шүү. Аа за авсан. Хойл аник юу л аваад тавьчих бацээ. Үүдэн дүү. Тэгэд дараа юу л явъя. Өнөөдөр хангалттай зогтолчлаа. Яг үү. Хааш үлдээ яг тэгээ. Хааш үлээ анда. Бэж бэж анда. Иш явах аа. Юу л шин. Оо. Чи зайлач. Йой. Зайлач юм уу дош. Йоо, юу яавс? Йоо яа, мань ч гэсэн ялгаагүй болсон. Ийшээ хаалга байсан. Бэж андаа. Миний стамина дуусчихсан. Ийшээ хойно.
Энэнгөр ингэж явснаа. Ингэж яваад. Зүг бэ. Эж үзүүлэн та. Йоо йоо цочх гэж. Нэг ганагийн хөдөлж байгаа цогцсоос би хайгашгад. Бэж энд кий вэ надад байж байгаарэ. За. Ла. Энэ лаб биш. За мен юутаа явж байгаа шүү. Энэ нөгөө нэг хойл төрөө тойроо яваад шүү. Биш вэ наа. Бэж энэ нөгөө нэг том том мотор төр өдр. Бэж бэж. Энэ нэ энэ. За наач ууч явах юм байна. Мотороо хараач чичдэг. Хөй. Слайм байна, слайм байна. Слайм байна. Ашаа өөрөө хойлон гэн хөөйн. Хойл явах явуулж байна. Хойл өөртөө тойрч чадахгүй шүү. Бэж бэж бэж. Наач наш ирэнгүүд нь хойлон тойрлооч. Йоо энэ ганагийн цогц яаж хөдлөв таа. Йоо толгойн дээр гараатахлаа энэ. За чи энэ ингэж бүтэж ингэж явангууд газ ич гүгэр анда. Юу вэ нөө юу вэ гэрэл үн. Хаа нөө нөө. Хөй. Хөй. Зайлта яах гээд байгаа юм бэ? Ясаа ёо ёо сайн ярьж байгаа. Хаа хийшээ яг зүг үнда. Зүг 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 нэг байна анда. Хаа надаа. Оо тэр биш. Йой за гарын хэсэ. Юу юу аа за эдрэг аваа яваа одоо. Чи чиний зай байна уу? Одоо нэг зай байна. Одоо ингээ аяг цэгч магадгүй баха. Энэ удаа явахгүй бол. Арилээ арилээ. За мэч мэч мэн стэнд байна. Хайч гэв чи ба. Үхчих юм уу гүрчээ. Хуцаа хуц би явнууд авчих хэрэгтэй байл. Би. Үхээ шатчих. Оо, энд яа ингэ. Гар юуцсан гараад юма тавьчих. What the fuck you we? Яаж байгаа юм аста? Түүе. Өндөг нь ингэт тийм үү? Яаж байгаа юм аста? Наа чи өндөг. Өндөг нь хайсаа чи дэлгэцлээ. Йоо, энэ юу тэрэжтэй? Асааста. Яваач. Яваач. Яа, чи за за тэгээд энэ бичлэг хэрвээ бичлэг болж гарсан байх юм бол энэ үрд үзсэн хүмүүс өвл баярлаа. Тэгээд таалагдаагүй л бахал та. Тэгтээ лайкаа дарчихаа. Аа, баярлалаа.